2013 онд тесэрч дэлбэрэх бодис дисциплиний хэмжээнд хяналт тавих хуулийг шилжсэн батж байжээ. Энэ хүрээнд дисциплиний бодисыг улсын хилээр орж ирсэн цагаас нь хяналт тавьж ажиллах үүргийг цагдаагийн ерөнхий газар хүлээж дисциплиний бодисыг тээвэрлэх маршрут хамгаалтын асуудлыг хариуцдаг болжээ. Уул уурхай зам барилгын салбарын хөгжлийг дагаад дисциплиний бодисын хэрэглээ нэмэгдэж байгаа ч нууцын зэрэгэлд хамаардаг учир хэдий хэмжээгээр үйлдвэрлэж ашиглаж байгааг мэдээлэх боломжгүй байдаг байна. Одоо тэр уул уурхайн том уулын чинь ганцхан нурааж одоо бэлдэж өгдөг юм бол ерөөсөө тэслэг. Тэгэхээр энэ одоо тэслэгийг сайхан хийчихсэн байхад бол тэгэл бусад уурхайн процесс утгах, ачих, тээвэрлэх, баяжуулах энэ бүх юм бол ямар ч төвөггүй явдаг. Ийм учраас тэслэгийг чанартай их өндөр түвшинд сайн хийх ёстой. Тагнуулын ерхий газар цагдаа мэрэгжлийн элтийн байгууллагууд тесрэх бодисын үйлдвэрлэл, тээвэрлэлт, дисциплиний явцад хяналт тавьж ажиллаж байна. Харин үйл ажиллагаа явуулах тусгай зөвшөөрлийг уул уурхай ям өгдөг байна. Тесрэх бодис нь үндэсний аюулгүй байдлаа шууд хамааралтай учир тесэлгээний ажлыг хийх компани Монголын талын хөрөнгө оруулалт амгаалсан үндэсний аж ахуй нэгж байхаар хуулиар зохицуулжээ. Тесэлгээний ажил үйлчлэгээ гэдэг бол улс орны аюулгүй байдлаа холбоотой юм асуудал учраас энд бол онцгой анхаарна, энэ бол тусгай зөвшөөрлтэй байхын зүйтэй гэж ойлгож байна л та. 146 аж ахуй нэгжд одоо ингэмээр оролцсон байна. Байгаль орчинд одоо манайхны үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнүүд байгаль орчинд тийм хор хон көнөөлгүй одоо их тийм экологичский өөрөгөл АНПО эмүүлсгээд хамгийн сүүлийн үеийн ийм технологиор бүтээгдсэн ийм тесрэх бодисуудыг манай үйлдвэрлэгчид хийж байна. Энд санаа зовлтгүй. Үйлдвэрлэлийн зориултаар тесрэх бодисыг ашиглах явцад хүний амнаас хохирч байгаагүй, харин аюулгүй ажиллагааны дүрм зөрчиж тесэлгээ хийсэн хэрэг хид хідэн удаа гарч байжээ. Нинжа гэж нэрлэж заншсан гар аргаар ашигт малтмал олборлогч иргэд тесрэх материал тесэлгээний хэрэгслийг ашиглаж алт олборлож болдошгүй гэж үзэн цагдаагийн байгууллагаас байнгын хяналт тавин ажилтдаг байна.